Okay, за логос энэ дэмжлэг эхэлж байна. За энэ удаагийн бичлэг giveaway байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ том bundles-ны giveaway. За тэгээд энэ юу нь бол хэдэн үнэтэй вэ гэхээр за үнийг харъя. За харъя, харъя, харъя. 56 тэрлийн үнэтэй bundles байгаа. За тэгээд giveaway дээр идэвхтэй оролцоорой. За тэгээд л өмнөх бичлэгийн giveaway янздан шалгаруулъя. За 78 comment бичигдсэн байна. 100 comment байсан. За шууд даръя. За отонд орч мөнх заяа 604. Шоул доогор зураас пүп гэдэг нэртэй астамсан байна. За тэгээ баяр хүргэе. За шууд Roblox request явуулъя. За энэ хинд л байдгүй дээ. Тэг хинт чамаагүй нэр гинэ. За тэгээ шууд явуулъя. За тэгээ астам болсон байна. Тэгээд Roblox-оор chat бичээд тэгээд бомбс аваарай. За тэгээд л шууд бичлэгээ үргэлжлүүлцгээе. За update гарсан. Beanstalk ургуулдаг. Тэгээ Beanstalk update. Тэгээд гадаа жоохон бороо ороод тэгээд юуд борооны дуу сонсогдож магадгүй. Тэгээд уучлаарай. Тэгээд сая тэгээд нөгөө нэг өргөстэй юу хүсэж исэн. Одоо энэ шууд prickle тэ prickly pear аваад тэгвэл одоо эдлийн нэг өөгч үзье зөө. Тэнчээс юм ургуулад Beanstalk ургуулад тэгээд паркур хийгээд дэшээ гараад тэгээд нэг shop оос юм авд юм билий. Тэгээд паркур хийж замдаа reward авд юм билий. Тэ. Бүх 6 золчлоо. Ямар их хүч. Пүү гинэ. Стажи Темка байна. YouTuber Темка бат гээд. За тэгээд ийм update гарсан. За тэгээд энийгээ ийсэн ургуулсан заяа. Тэгээд нэг турш үзсэн. Тэгээд за өөр чим гол дол хэлэхтэй юм байхгүй. Тэгээд юу явж үзье? Gear shop үзье заяа. Тэг gear shop юм гараагүй л дээ. Нэг юу алга болсон байгаа сте. Daily quest алга болсон голд нэгдэг. Тэг энэ дээр бол юм юу гэдэг юм? Godly авчи. Энэ дээр бол юм нэмэгдээгүй. Pet egg дээр бол угаасаа юм нэмэгдээгүй. Нэмэгдээгүй юунд ч орчих тий. За мэдгүй мэдгүй. За энэ дээр ч бас юм нэмэгддэг юм дөө. Гэтэ яг craft хийдэг юм дээр нэмэгддэг юм уулна. Тэг энэ дээр ч юм нэмэгдээгүй. Тийм өмнө байсан юмнууд л байна. Тэг энэ дээр яг юм нэмэгдсэн нэг тэр нэмэгдсэн хаана вэ? Pet pouch гэдэг нэг нэмэгдсэн. Тэгэд pet inventory slot нэгээр нэмдэг юм би мэдгүй мэдгүй байсан нэг ойлгохгүй л байгаа юм. Нэг pet pouch гэдэг нэг өндөг шиг нэмэгдсэн. 18 point дутсан гинэ. Ээ чаас. Надаач байхгүй. За энэ seed shop дээрээс нэг seed нэмэгдсэн. Энэ Romanesco гэнэ. Тийм seed нэмэгдсэн. Надаа байхгүй шүү дээ, bro. 18 point надад байхгүй юу гэсэн. Байсан бол би хийгээл тэгээ болоо шүү дээ. Бол. За энийг дүүргчээд тэгээд уулзъя. За ургасан шүү guys, ургасан, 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 ургасан. За тэгээд ийшээгээ үсрий. Паркур шиг уулын зам байгаа. Тэгээд нэг паркур шиг хэцүү байд юм аа. Хатгаж бөөл. Portal нь нөгөө нэг 5 удаа дахиж ургуулж ээж ажилтдаг юм байлээ. Тэгээ сайн нөгөө нэг өргөстэй fruit үүд гэсэн. Одоо бол өөр өөрчлөгдөн. А тэгээ эдрийг авах нэг ногоон гэр шиг юм. Аа ингээд seed pack тий. Одоо ингээс оо beanstalk seed. Аа ингээл easy. Ингээл easy beanstalk. Оо first try. Mythic. Nice ой. Шууд mythic унгачлаа. Амар ой. За тэгээд а энэ биш дахиад ингээл аваад байна. За дахиад үү ээ дахиад унгаачлаа mythic. Амар азтай шүү дээ тэгвэл бүр. Тэг бороо ороод сонсогдож магадгүй. Өө тэг чиг шүү дээ. Тэгээ энгийн obby шиг тийм паркур биш бүр ингээ beanstalk дээр авирна гэдэг чинь бүр pro паркур байсан ч чадахгүй мэдэх өөр. Pro паркур хийдэг юм нэг TikTok, YouTube дээр яваад идэг нэг гараад идэв шүү дээ. Тэд ч баг энийг давахгүй мэдэх өөр. Зикон яасан бэ? Тэгээд эдрийг ногоон юм дэг цуглуулаад яваад байна. Тэг ингээ create тэ ингээд. Авал юм үг нэ. Мэдэн штэ бороо мэднэ мэднэ. Egg бас reclaimer бас seed pack гинэ. Мэднэ мэдсэн. Гэтэ би egg аваагүй. Оо, доошоо биш шүү дээ. Тэгвэл egg авч үзээгүй. Бага seed pack аваад байна. Дараа, oh my god, гурав дахь унчлаа. Гурван seed pack дээр л гурыг унах юм тий. Амар азтай биш төс. Сэ гурлаа майтыг унаац. Тэнгээс яаж авирах юм бэ гэхэд. Мухардалд орчлоо. Леви. Ивэр болохгүй л те. Ивэр ингээ зүгээр замаар авирах хэр болохгүй л шүүд хүчээр л авирыг да. Шүүд дайрал дайрал. Бистэл сидэг юм нэг. Энэ тийм ээ бис авсан. Намайг өсөхгүй л байгаа л да. Тэр өөр өөртөө ярьдаг гэдэг. А энд нэр юм нэг ногоон хашаа. Хашааны хоног сольж болт юм билээ. Тэгэд 8 удаа дахиад ургуулчвал авч болно. За, энэ нөгөө нэг том хүн чинь байна да. Энтэй ярилцаад энэ чинь нөгөө нэг seed seed гинэ. Энэ чинь нөгөө нэг shop нөхгүй. Тэг ингээд шууд seed pack авах те. Одоо шууд ингээд мөнгөөрөө stock хийн. Нөгөө нэг дээрийн event чиг. Одоо шууд ингээд сая 500-аар те. Шууд ингээд ингээд seed pack. Egg нь гаргаж ирье. Тэгээ нэг үн нэгсээр гал. Миний мөнгийг харж байна guys. Энэ нэг quadrillion, нэг Q эсвэл мянган мянган quadrillion уу? Тэс гайхалгаа өөрөө. Амар хөнгө залцсан бас тэр. Ашгүй. Egg гараад ирлээ, авъя. Seed pack авнаа. 3 billion, 9 billion болчлоо. Ямар огцон өсөж гин үү? 29 billion болчлоо. Өө, 80 болчлоо. За. Йоо. За, 2 trillion болсон. Ашгүй гараад ирсэн. Encourage Merit-ээс гайгүй юм бэл. За, тэгэхээр seed pack egg гараад ирсэн. Бүү, 21 trillion. За, 21-ээр нэг даръя. Яа, 60 trillion. За, 64-нийг дар. За, били били. Лүк гинэс бэ. Нүү, бодог юм уу, юм бэ? Аа. Оо, за, энэ дээр гарцсан. Яд юм бол би бас мэдэхгүй мэдэхгүй. За, авч үзээгүй шүү дээ. Мэдэхгүй. Би бас мэдэхгүй мэдэхгүй. Ашиглах уу? Ашиглах. Ам ээ. Ам. А, кам гэнэ, okay okay. 27 seed pack байна. Хэрлийн дараа. Гэтэ бүх нь харахгүй. За, нэг 25 болгоч та хоёрыг л харч. Flare Daisy. Flare Daisy. За, били били. Тэр дөрөвд C chapter а тэнд байна. Sunflower гэнэ. Yes, sunflower is. Sunflower, sunflower дэр гэнэ. Okay. Би ойртой тарья. Энэ дээр нь гарч гарч уу. Ашиглажлаа. Өөрчлөгдсөн юм уу? Би тэр бол харагдахгүй байна. Бөөсөш авирч чадахгүй байна. Дүгнэ үү? Так, яач юу? Яач юу нэ? Хэн димээ? Яг үзэж асуух. Саарл, юу саарл? За, мэдгүй. За, update ер нь бол иймэрхүү л байна. Тэгээд өгөх ёстой юунууд нөгөөд тэмүүтээ би талтай ургуулад тэгээд reward авна. Энэ айгуу гоё update лээ. Өмнөх хоол хийдэг update гоё ч гэсэн би нэг залхан үрээд нэг ягаагүй маа. Саарл болгох юм юм. Одоо wood ингэж яваад woody. Тэгээд одоо ингээ модон, тэгээ мод замдгүй нэг нэг юу ч үгүй модтой нэг тиймэрхүү юмнуудаар бол тийм мод замдгүй мэдгүй. Тэгээ тиймэрхүү нэг гэтээ хөө нэг Grow Garden Fandom wiki тэн дээр болно орцол байгаа. Тэгээ тэрнээс харж агаад тэгээд нилээ Prickle байна уу, эсвэл тэгээ Woody байна уу дэрийг харж агаад ургуулаад боломжтой шүү. Нэг гоё update лээ. Надад бол таалагдсан, гоё л. За, egg болсон шүү дээ. Нэр 3 egg байна. Энэ egg гэдлээ. Нэр 50 1 2 4 цаг 10 минут үт юм байна. Okay, за, нэг ийм нэг ийм л egg байна. Тэ. За, зэрэг нь бол бичлэг ингээл дуусгачлаа юм л да. Юу вэ гэнэ? Юу юу вэ гэж. Юу юу вэ гэж вэ? За, энэ удаа бичлэг нэр дуусч байна. Үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахтаа like болон subscribe дараа гараарай. Гэсэн чи юу болчих вэ? What? Шин чи юу гэдүүлээ? Admin abuse биш ээ. Зэмтгүй ийм нэг байдаг шүү дээ, ингээ нэг гарч ирээд идэг. Нэр марчлаа. Нар хэртэй дээ тий. Модон юм гинэ. Манай ч харс харс. Харин тийм. Нэг юу болох вэ? За, тэгээд giveaway идэвхтэй оролцоорой. За, тэгээд дараа бичлэг уулзтаа. Түр bye.